таван жилийн үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2022 оны зорилтуудын хэрэгжилт за 22 оны хөгжлийн төлөвлөгөөний хэрэгжилтийг бид ярьж байна. 2022 он бол ковид за тэр зэвсэгт мөргөлдөө энэ дэлхийн бас нөлөө үхий бүрнүүд хэдэн биендээ тавьдсан эдийн засгийн хоргууд гээд олон одоо хүндрэлтэй зүйлүүдийг давж туулж одоо энгийн амьдралын хэв маяг руугаа шилжилт хийсэн ийм он жил байсан. Тийм учраас бүх зүйл дэвшүүлсэн зорилтын хэмжээнд санаж бодсоноор хэрэгжих гадаад хийгээд дотоод хүчин зүйлүүдийн нөлөөл бас тааруу байсан ойлгомжтой. Энийг бид ойлгох ёстой. Гэхдээ хүнд цаг үеийг бас боломжийн төвшөнд одоо давж гэнүү да гэж ингэж харагдаж байгаа. Эрүүл мэндийн салбар талдаа бид бас гайгүй энэ эрүүл мэндийг дэмжих төвүүд гээд энэ орон нутгуудын эрт илрүүлэг үзлэгийн гайгүй одоо нэгжүүдийг бий болгоод авчиж чадлаа. Цэцэрлэг дээр бас гайгүй алхмууд хийлээ. Аж ахуй бизнесийн салбарууд дээр тэр тусмаа хөдөө аж салбарын хүнсний салбар дээр бол үндэсний хөдөлгөөр нүүлж гаад бас өмнөх жилүүдэд төдийлөн үр дүн гарч өгдөггүй байсан зүйлүүд дээр бас ахиц нааштай тийм үр дүнгуудыг бий болгосон ийм он жил байлаа. Гэхдээ бүх зүйл санснаар яваагүй. Гэхдээ 2-3 зүйл харах ёстой юм уу гэж бодоод байгаа. Энэ мэдээллийн сан, статистик мэдээлэл, энэ тайлан мэдээллүүдийг нэгтгэж удирдлага, төлөвлөлт, хяналтын хэрэглэгдэхүүн болгож ашиглах талаар бид ер нь их бага ажиллаад байх шиг байна. Нөхцөл байдалдаа, цагийн байдалдаа зөв үнэлт өгч, авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ илүү нарийнсахад тодорхой болгож ажиллахад яа харахгүй энэ цаг үеийн ажил асуудлуудыг чинь гүйцэтгэлийн мэдээ мэдээлэлээр бид дүн шинжилгээ хийж юун дээр анхаарах ёстой гэдэг юмнууд их тодорхой гарч ирэх ёстой. Энийг би ер нь бүх салбар дээр тийм тэгш явцсангүй дээл гэж л хараад байгаа да. Энэ үнэгээ нэг бодцохоовол яасан гэж. Мэдээж 300 зорилтоос 100 гаруй зорилт нь асуудал байна гэж. Удаан хийгээд хэрэгжээгүй юм байна гэж. Гэхдээ энэ зорилтуудын цаана энэ улс орны эдийн засгийн хөгжлийг хангах иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэхтэй холбоотой том зорилтууд байсан. Одоо энэ зорилтуудыг 2023 онд үргэлжлэн хэрэгжүүлэх бэлтгэл зохион байгуулалтын хангаж ажиллах ёстой. Тийм учраас энэ гурван том баримт бичгийн гүйцэтгэлийг сонсч байгаа их хурл том тодорхой үүрэг чиглэлийг засгийн газарт өгөх ёстой. Энэ үнийг бол зориуд тэмдэглэж хэлмээр байна гэж. За дараагийн нэг хэлмээр байгаа зүйл энэ валютын нөөц ханшийн өсөлтийн асуудал байгаа даа. Тэгээд уул уурхайн салбар экспортын 94% эзэлж байгаа. Тэгээд энэ салбраас орж ирэх ёстой орлогууд яагаад бүрэн орж ирж болохгүй байна вэ? Эрдэнэс таван толгой гэж нэг компани баахан урчилсан төлбөртэй гэрээнүүд хийгдсэн. Энээс болоод бартрууд хийдсэн. Энээс болоод мөнгө орж ирэхгүй энэ хэмжээгээр энэ валютын чинь ханшийг нөөцийг үмүүлээд байна. Нөгөө талд нь оюу толгой гэж Монголын заяагдмал байдлаг дээр бий болсон Монголын аж ахуй нэгж муу юм бол ягаад экспортлсон бүтээгдэхүүнүүдийн төлбөр тооцоо Монгол руу орж ирэхгүй байна. Эннээс болж энэ Монголын эдийн засаг, Монголын ард иргэдийн амьдрал үнэхээр ин тийм амар. За. Жижигдээ бацаал гүшүүний асуултанд хариулъя. Ямц цог цайд хариулъя. Таачт нь хөл дотор сайд нэмэ төрүүлээ. За. Батчаргал гүшүүн бас чухал асуудал хөндлөө. Өнөөдөр бид нэг ганцхан 22 оны Монгол Улсын хөгжлийн төлөвлөгөөний биелэлт яриагүй. Энд 5 жилийн үндсэн чиглэл 2025 онд Монгол Улсыг нэг мэдээс яаж хөгжүүлэх үндсэн чиглэл. За 2024 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн биелэлт хамтдаа эргэдэж байгаа. Урд нь бол дандаа тусдаа эргэдэг ус. Мөрийн хөтөлбөр хаав нэхэр энэ байна, биелэлт хаав нь энэ байна. Жилийн төлөвлөгөөний биелэлт хаав нэхэр энд байна. Ингэж ярьдаг. Төлөвлөгөө гаргахдаа бид нэр төлөвлөгөө төсөвтэйгээ уйддаггүй. Төсвийн хүрээний мэдэгдэл, төлөвлөгөө, төсөв дандаа тусдаа
ингэж явдаг байсан л да. Өнөөсөө болоод үндсэндээ л сүүлийн 20-30 жил бие биенээ хаурсан ийм байдлаар явж ирсэн. Үүнийг л цэгцлэх гээд 2020 онд бидний хөгжлийн бодлого 19 он үндсэн хуулинд Монгол улсын одоо хугацааны хөгжлийн бодлого тогтвортой байна. А хөгжлийн бодлого төлөвлөлтийг хооронд нь уялдуулж хийнэ гэсэн заалт оруулсан. Энэ хүрээндээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай болсон. А төлөвлөлт, төсөөлөлт, тэгээ гүйцэтгэл одоо хэрэгжилт хяналтыг хооронд нь уялдаатай байх асуудлыг нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуульд зохицуулсан. За энэ дээр одоо засгийн газар үндсэн чиглэлийн биелэлт, мөрийн хөтөлбөрийн биелэлт, за дээрэс нь одоо 22 он төлөвлөгөөний биелэлтийг хамтд нь одоо зохицоор нүргэн барьсан. Өнөөдөр ярьж байгаа. Аудит төс дүгнэлтээ хийсэн. Улсын хурлын тамгын газар шаналж шалгалтын газар бас дүгнэлтээ хийсэн. Энэ дөр бидэндээ санхаарах асуудал гараад байгаа. Тэгэхээр эдийн засгийн байнгаар нэлээс ажиллажмаар байгаа юм аас. Бид чинь одоо манай салбар дээр хэлэхэд 3.2 их найдын төлөвлөгөө одоо 2022 онд хийгэр гэж баталж өгсөн байт юм хэлээ. 3.2 их найдын төлөвлөгөө. А намар нь төсөв батлахдаа бидэнд 250 тэрбум төгрөг батлаад өгсөн. А төлөвлөгөөн дээр 3.2 их найдыг ажил хийшүүгээд төлөвлөгөө өгсөн. А төсөв дээр 2.5 тэрбум өгсөн. 10 дахин баг, 12 дахин баг. А тэгээд төлөвлөгөөний биелэлт нь муу гардаг. Төр хувийн хөвчлийн түншлэлээр олон ажлууд хийшүүгээд өөрөө өгдөг. Нөгөө тухайлах юм бол одоо баруун урт чиглэлийн авто зам 5 удаа тендер зарласан, концессийн тендер. Нэг ч компани ордоггүй. Төмөр зам барих гэж байгаа юм чи хажуугаар нь авто зам бариад явах юм бэ? Ашиггүй гэд ордоггүй. Ийм асуудал байж дэг. Улаанбаатар хотод баахан одоо югдэн газын болон одоо цахилгааны зогсоолол шийдээрэй гэдэг өгсөн байдаг. Улаанбаатар хотын асуудал нь хотын захиргааны асуудал. Зам дээр хөдөлгөөний явны асуудал биш. Нэг иймэрхүү одоо югдэг юм бас алдаатай асуудалтай бас хэдийгээр бидний бас өмнөх одоо 30 жилийнхээ алдааг засаа явж байгаа ч гэсэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль батлаад төлөвлөгөө, төсөвлөлт, тийм үү, гүйцэтгэл, урт дунд богино хугацаа энэ бүгдийг хооронд нь уялдуулах гэж оролдож байгаа ч гэсэн бас баг зэргийн алдаанууд байна аа. Асуудлууд байна аа. Тийм болохоор одоо энийг бас нэгэнтээ ярьж байгаа дээр бас нэлээд сайн яриад их урал дээр ингээд хоорондоо бас дахиад одоо 23 оны төлөвлөгөө бодохгүй бид нар батлна 6 сарынгээс өмнө. Одоо 23 оны төлөвлөгөө засгийн газар дээр явж байгаа. Ингээдтэй бид нар яаж уялдуулах юм? Дараад нь бид төсөв хүрээний мэдээлэлийг батлна 23 оны 24 оны. Аа тэгээ дараад нь дараас нь дагаад намар төсөв батлна. Дахиад одоо 22 онд гарсан энэ төлөвлөгөөний алдаан дээрээс суралцаа сургамж аваад 24 оны төлөвлөгөө 24 оны төсөв хүрээний мэдээлэл 24 оны төсөв энэ бүгдээ бас нэг алдааг үүсгэх юмсан. Энэ тал дээр тийм учраас эдийн засгийн байнгаар бас нэг анхаарал бас ажиллаад өгөөсөө. Иймэрхүү одоо салдаанууд засаад явчих юмсан. Тийм учраас таны одоо хэлж байгаа санал дээр бол саналыг байна. За, бачаал гүшүүний асуултанд шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Хөрлөбаатар хариулъя. За, бачаал гүшүүн ерөнхийдөө ийм л юм болсон юм байна. Эрдэнэс тавталгаатай. Нүүрс гардаг орж ирж байгаа валютын хэмжээ их зөөх. Яагаад вэ гэдэг ингэхээр оптик гэрээ хийгээд тэр мөнгөөр одоо жишээлбэл төмөр зам барьдаг, бусад бүтээн байгуулалтуудын ажлыг хийнэ гэдэг байдаг. Нэг ийм мөнгө гарч байгаа. Эсвэл за нөхцөл байдал хүнд байна гэдээ мөнгө урдчлаад авцсан. Одоо бед томлогч ах үед бол 600 сая долларыг одоо урдчлаад авчихсан байсан. Тэгэхээр бидний хувьд одоо ямар асуудал үүсэж байгаа нөхөр тэгээ яг тухайн үед ямар нөхцөл байдал үүссэн байсан бэ гэхээр нөгөө мөнгөний урдчлаад авчихсан. Эсвэл оптик хийчихсэн компаниуд чинь бүх нүрсээ төрүүлээ гаргаад байдаг. Тэгэхээр экспорт гараад исэн чинь мөнгө орж ирдэг, валют орж ирдэг. Тэгэл Монгол улсын валютын нөөц доошлол 2.4 тэрбум төгрөл оны төгсгөл дээр 1.7 тэрбум доллар төрнө гэдэг ийм тооцоо хийсэн байна. Тэгэр энэ яаж өөрчлөсөн бэ гэхээр яг доллараа уу төлдөг, валютаа төлдөг нүрсийг бид нар хэлээ жоохон төлхөө гаргаад ирсэн. Ингиж явсаар байгаад одоо валютын нөөц бол 3.3 тэрбум амрикийн доллар хүрчихсэн. Нөгөө 500 саяын засгийн газрынхаа бондыг одоо бүтцийн өөрчлөлтийн үед рефинанс хийчихсэн. Ийм байдлаа уучирс одоохондоо дарамт багтаа ийм байгаад байна. Тэгэхээр ер нь бол ингээд засгийн газар ч гэсэн төрийн амжихаа өмж таж ахуй нэгжүүд ийм оптик гэрээ хийхдээ сайн бодож хийхгүй, валютынхаа урсгалыг бодож хийхгүй бол хэтэрхий одоо бүх мөнгөө тэр оптик юм урдчлагаа төлбөрийнхэндээ гаргачаад валютгээ суухаар эргээд энд нь валютын нөөц ундаг, нөөц унгуудаа ханш хөдөлдөг, төгрөгийн ханш ундаг, тэрүүгээ дагаад үнийн өсөлт явагддаг ийм
зүйлс байсан энэ бүгдийг бид нар одоо ингээд зогсоодсон л байж байгаа. Тэгэхээр энэ дээр дахиж гарахгүй байх тал дээр нь анхаарч ажиллаж байгаа. За, бацаал гишүүн тодруулъя. Тодруулж асъя. Тийм, байдал яг тийм байгаа. Тэгээ одоо хил гайд нээлттэй болсон. Сая статистик харсан төлбөрийн тэнцлийг чинь алдагдал 700 сая доллар хүрчгээд байгаа. Тэгэхээр зэрэг бид экспортын орлогоо нэмэгдүүлэх, импортын төлбөрийг багасгах чиглэл дээр ер нь ямар бодлого авах юм? Тэгэхгүй бол наад долларыг чинь ханш баригдахгүй нь вэ шүү дээ. Улам нэмэгдэх гэдэг. Эдийн засаг угаасаа энэ 3 сарын сүүлч 4 сарын ихээр идэвхчдэг, доллар хэрэгцээ үүсдэг. Тэгээ энүүнийг ер нь яаж барина гэж төсөөлж харж байна вэ гэж нэг. Хоёр дахь зүйл 23 онд энэ баялаг бүтээгчдийг, үйлдвэрлэл үйлдвэр хэрэгтгчдийг дэмжихээр жол хөрөнгүүд биднээс төлбөсөө нэг их найдын зээлч гэдэг юм уу, баахан тусгай сангуудын хөрөнгө. Энэ хөрөнгүүд одоо яг бэлэн байгаа юу? Шийдлээ олж чадсан уу? Технологи хугацаатай цаг үеийн ажлууд эхэллээ. Шаардлагатай үйлдвэрлэгч нар, гүйцэтгэгч нарт биднээс зээлийн хөрөнгө гаргах шаардлага байна. Цаг хугацаа. За, батчгал ишний тодруулахад хэн харуулах вэ? За, шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Хөлбаатар харуулъя. За, одоо яг экспортоо нэмэгдүүлэх ийм л гарц байгаа юм. Бид нар одоо юу гэдэг импортоо хязгаарлана гэд төрөл бүрийн юм хааж хорих юм бол ер нь авч хэрэгжүүлэх шаардлагагүй. Ягаад гэхээр энэ нь эргээд эдийн засгаа учруулдаг тэр сөрөг үр нөлөөнд дэндүү өндөртөө. Ийм учраас бидний хувьд бол ерөөсөө л экспортоо л нэмье. Нэгэнт л улсын хурлаас төсвийн батлаад өгсөн эдийн засгийн одоо доктортой байлгах нөхцлөө засгийн газар Монгол банк нь анхаарат явж байгаа үед бид нар яаж их хэмжээний валют орох вэ, олох вэ гэдэг дээрэл онцгой анхаарч ажиллаж байгаа. Энэ чиглэл рүү одоо засгийн газрын манай бүх сайд нарыг бүгдээр нь нийлж чиглэж ажиллаж байгаа. За, төсвөдөр суулсан засгийн газрын тусгай сангаас санхүүж өгдөх мөнгөнүүд бол бүгд байгаа. Энэ дээр янз бүрийн одоо төлбөр саатах ямар нэгэн тийм одоо зүйл байхгүй байгаа. Бүгд мөнгө бэлэн байгаа. За, улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дараа салдангийн одон туяа асуултаа асууя.